өдрөөмөнд өргөө үзэгчтэй элсэн зургц суугаар хагсаан бүтэн сая өдөр 16 цагаас 16 цаг 30 минутын хооронд та бүгд 7 хоногийн хэвлэл мэдээллийн таймыг хөргөж яхаар боллоо. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт болсон үйл явдал Монголын хэвлэл мэдээлэлээр юу гэж цацагдж байгаа талаар та бүгдэд шууд хөрөх юм аа. Тэгэхээр ялангуяа хөдөө орон нутагт байгаа иргэдэд сонин хэвлэл очихын тун хэцүү байдаг боломж хүртэл муутай. Тэр болгон мэдээ үзэх боломжгүй тэр улсууд бол наашигаа сууцгаагаараа энэ нэвтрүүлэг маргааш бас давтна. Маргааш 4 цагаас хэвлэл мэдээллийн тайм давтагдах юм аа. Тэгэхээр манай нэвтрүүлэг youtube.com-оор ороод хайлтын хэсэг дээр шууд гэж бичээд зай аваад LCN TV-гээр интернетээр шууд цацагдж байгаа. Мөн дархан эрдэнэт хөвсгөлд ла телевизийн сүлжээ суугуудаар цацагдж байгаа маа. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт Монгол орон жоохон юу болоод өнгөрөө анх сонирхолтой зүйл нийгмийн амьдралыг донслогсон ямар юмнууд болж байна гэхээр за залууцком дээр гарсан зүйлийг би та бүгдэд нэг тавч уншиж зүйлээ. Хэ Баттулгын Халтмаагийн улсын хурлын гүшүүн Халтмаагийн Баттулгын компаниудад нэгжлэг хийж авиглалтай тэмцэх газрын даргаыг чөлөөсөн өдрүүд боллоо гэж байна. Энэ 7 хоног үйл явдлаар дүүрэн болж өнгөрлөө. Хүн намын даргаыг бүртгэхээс бол улсын дээчүүг бол татгалцсан байгаа. Дархны төмөрлөгийн үйлдвэрийн захирал байсан гам болд хүн намын даргад дэвшээд тэгээд бүртгүүлэх гээд дээчүүгд хандсан боловч тэрийг л зөвшөөрөөгүй байна. За тэгээд бас нэгжлэг боллоо, албан тушаалаа өглөө мөн Орсын албаны улсын гадаад явдлын яамны сайд Лавров, Сергей Лавров Монгол улсад айлчсан ийм онцлог өдрүүд болсон юм а. За энэ зурган дээр улсын хурлын гишүүн Баттулга явж гэн. За Баттулгыг тойрсон шууг ангинаа. Өнгөрсөн даваа гарагийн 15 цаг орчимд улсын хурлын гишүүн Баттулгыг баривчлах гэж байна гэсэн мэдээл сошиал медиагаар буюу интернетээр маш хурдтай тархсан. Улмаар улсын хурлын зарим гишүүд, ардсан намын гишүүд болон жүдогийн тамирчид, жүдогийн холбооныхан Баттулга гишүүнийг дэмжигчид хөрөлдсөн очсон. Орол хаана очсон байг бол Баттулга гишүүний хувийн компани болох Баянгол зоч дуудлалтын тэнд очоод очиж улсын хурлын гишүүн Баттулгыг баривчлах гэж байна гэсэн сүржин мэдээлгүүдийг хийсэн юм а гэн. Түүнчлэн баг зөөсөн цагдаа нар хамгаалалтад гарсан нийгэмд буруу ойлголт төрүүлсэн гэн. Гэхдээ цагдаа ерөнхий газраас улсын хурлын гишүүн Баттулгыг баривчлан саатуулах гэсэн болон түүний гишүүний бүрэн эрхэд халдсан зүйл байхгүй. Баянгол зочд буудлын оффист байрлах Женко Группийн охин компаниуд болон Түмэн Ишгэтэн Баялгийн хувь гэх хоёр компани санхүүгийн бичиг баримтуудад прокурорын зөвшөөрлөөр албан ёсоор нэгжлэг хийсэн гэж цагдаагийн байгууллагаас албан ёсоор мэдэгдэж улмаар тус компанийн санхүүгийн бичиг баримтуудыг хураан авсан билээ гэх. Тэгэхээр асуудлыг та бүгд мэдж байгаа бах. Монголын төмөр замтай холбоотой асуудлаар одоо тухайн үед зам тээврийн яамны сайд байсан Баттулгыг мөнгө төрг одоо хувьда завшсан гэдэг энэ үндслээр бол цагдаагийн байгууллагаас шалгаж байгаа. Тэгээд мэдээж улсын хурлын гишүүний бүрэн эрхийн албан ёсоор төдгөлзүүлээгүй байгаа цагт улсын хурлын гишүүнийг барих ямар ч боломж байхгүй, хуулиар хамгаалагдсан байдаг. Хэрэв үнэхээр барих шаардлагатай бол их хурлаар санал хураагаа төдгөлзүүлнэ, эсвэл өөрөө хүсэл тавиад төдгөлзүүлж болдог. Өнөөдөртөө бол асуудал чухамдаа яаж хийдэгт нь тодорхой бус байна. Бид бол цагдаагийн байгууллагын одоо тэр нарийн ширийн мөрдөлтийн ажиллагааг иргэд мэдэхгүй. За иймэрхүү зүйл өнгөрсөн энэ 7 хоногт боллоо. Нэг хэсэг бас Баянгол зочлолын хажууд байгаа бас өндөр грэг гэдэг барилгын дээр одоо мөргэн бууч байна гэсэн сүйд нөцөгдөр уржигдруулал нээтэр гарахтай өгч гарсан гэхдээ тэр бол мөргэн бууч биш байсан. Тус компани ажилтан тэгээд хамгийн дээд давхарт барилгын касктаа зогсож исэн тэр үнтэй уулзсан тийм ярилцлага бас гарсан байсан. За дараа нь тэгээд энэ Баттулгыг баривчлах гэсэн оролдохтой холбогдуулаад улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг Монс Эрдэнэ Чимэг нэрээрээ бас орд том танигдсан. Эрдэнэ Чимэг засгийн газрыг унагна гэвэ гэж байна. За илүү үйл явдал болоод өнгөрсний маргааш буюу Магмар гарагт улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг сэтгүүлчдэд хандан мэдээл хийсэн байна. Ингэхдээ тэрээр засгийн газарт Монголын ардсан холбооны квоттой 4 сайд бий.
цагдаа ерөнхий газрын даргаыг ерөнхий сайд томилдог. Өөрөөр хэлбэл хорондоо шингэсийг бол ерөнхий сайд сайхан билег томилсон. Харин цагдаагаас толгойлоод нэгжлэг байлцалт хийлгээд байгаа. Тиймээс л баттулаг гүшүүн сайдуудаа татна гэж шаардсан. Сайхан билгийн томилсон хүмүүс үгэнд нь орохгүй байгаа юм шиг байналаа. Уг нь энэ асуудалд анхаарнаа гэж сайхан билэг өөрөө амласан юм аа. Гэтэл асуудал шийдэгдэхгүй л байна. Одоо засгийн газрыг унах л сонголт үлдэж байна. Цагдаа ерөнхий газрын даргаыг огцруулахгүй бол сайдуудаа татна гэсэн юм аа гэж энэ. За тэгэхээр сонгуульд өгөхөд 2 сар хэдхэн хоногийн зай байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд хэрэв засгийн газар үнэхээр огцрох юм бол мэдээж бас баахан бүжигнаан болно. Үр гүцэтгэх тавигдах бах арцсан намын нэр бол тэгээд өстой бүр шалдаа унах байх л да. За авилттай хэмц газрын дарга гам болдог үүрэгт ажилласан чөлөөллөг нэ. Хуучин Мэе Гомбын инх болдог хотын дарга байхад хотын цагдаагийн газрын дарга байсан гам бол торондоо одоогор сая болтол авилттай хэмц газрын тэргүүн комиссар гэж залтаагаар авилттай хэмц газрын даргын үүрэгт ажилыг хийсэн 5 жил араа хүрээгүй бах болно хуулиараа 5 жил жоохон өнгөрсөн хуулиараа 6 жил гэж байдаг. Тэгээд өөрөө одоо тэтгэвртэй гарах нас боллоо. Тэгээд эрүүл мэндийн байдлаар ажилласаа чөлөөлөх төлөвлөлтөд тавьсан. Их хурл өөнийг нэгдсэн хурлаанаар хууль зүйн байнгын хорооны хурлаанаар хилэлцээд тэгээд ер нь зөвшөөрсөн. За энэ 7 хоногийн бас нэг онцлог хууль явд нь улсын хурлын чуулганы хуралдаанаар авилгалттай тэмцэх газрын дарга гам болдог үүрэгт ажилласан чөлөөлөх хийсэх асуудлыг хилцэж гишүүдийн 75.4% сандар чөлөөлөхийг дэмжсэн юм а гэж байна. Авилгалттай тэмцэх газрын дарга гам болд эрүүл мэндийн шалтгаанаар ажилласаа чөлөөлөлт хүсэлтээ гаргасан албан тушаалын 8 хийсэн зүйл байхгүй тэтгэврт гарах нас төгсөн учраас хуулийн дагуу тэтгэврээ тогтоолгоод явна гэсэн албан ёсны мэдээлэл өгсөн. Ингээд албан тушаалаа өгсөн. Өөрөөр хэлбэл саний хэвлэр бол энэ талаар янз бүрийн зүйл гарч байгаа. Энэ нөхөр одоо гам болдгийг дээрэс нь дарамтлаач гэдэг юм уу эсвэл Женкогийн баримтлах үйл явцтай одоо Женко Батлуугийн баримтлах үйл явцтай холбоч хүмүүс танилцж янз бүрээр ярьж байгаа. Аа нэг хэсэг нь болохоор үнэхээр 5 жил илүү хугацаанд тэргүүн комиссар гам болдвол мундаг алтан дунд чинь болоод ажилласан маш хэцүү ажил байсан. Тэр болгон одоо барьхад нь барьхад нэг хэцүү үгүй хэцүү байдаг болохоор энэ хүн одоо ерөөсөө тэтгэвртээ эртгэж сонгуулиас өмнө гарч нэр цэвэр үлдээ гэж гарлаа гэж хэлэх нэг хэсэг усуд байдаг. Нөгөө нэг хэсэг усуд бол ерөөсөө гам болдыг хольц сольжогоод өөр одоо гарынхаа доор өшөө сонгуулийн өмнө барьцлагаа хийх тийм дуулууртай хүн тахын тулд өөрчлөлөө гэсэн энэ олон янзын версуд яригдж байгаа. Үнэн хотлыг цаг хугацаа харуулх үсттэй. За дараагийн нэг зүйл бол энэ бол Монгол Улсын гадаад байдалтай холбоотой маш чухал нэг зүйл юу гэхээр Орос Японы улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Монгол Улсад айлчилсан. За тэгэд та бүгд санаж байгаах буйн тухай дээр хүндэт харуултаа өгч авахд Сергей Лавров гадаад хэргийн сайд маань жинсэн өмөртөө бууж ирсэн. Тэрийг тэгэд хүмүүс янз бүрээр интернетээр шуугж ийлээ. За энэ нөхөр ер нь Монголыг тоохгүй доромжилж гэнэ гэж бичих нэг хэсэг байна. Нөгөө хэсэг нь болохоор үгүй энэ бол жинк ахトゥугийн харьцаатай улс тоохгүй байна. Нэг нэгэндээ зочилж байгаа. Бараг л ахトゥ хоёр гертэй зочлохтой тавчгтайч зочч болдгийг чи ямар хамаа байна гэж хэлэх улсууд байна. Гэтэ яг уу олон улсын хэм хэмжээнд зочлоход одоо смокингтай буюу костюмтай байд гэснэ бичгдээгүй хууль байдаг. Гэтэ үүнийг бид янз бүрийн өнцгөр харж болох бах. Энэ ихтэй нэх улс төржүүлэх шаардлагагүй байгаа. Болон өчигдөр Монгол Улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгд орж Орос Албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровыг ихтэнгэрт байдаг өөрийнхөө өргөнд хүлээж авахта костюм өмсөөгүй. Монгол дээлтэй, Монгол дээлтэй шляпта ухтаж авсан үстэй. Тэгээ тэрийг бол доор хүмүүс энэ дээр бас бичжээ. Энэ нөхөр жинстэй ирсэн учраас Монгол дэлтгээ хүлээж авлаа гэж. Монгол дэл гэдэг бол хүн дарамтлаж байгаа хувц биш гэж би бодож байгаа. Энэ бол Монгол үндэсний хувц. Ингээд Сергей Лавровын тухай товчхон та бүгд уншаадахыг. Гадаад хэргийн сайд Сергей Лавров манай улсад албан ёсоор айлчлахаар өнгөрсөн Пүрэв гарагийн 07 зах Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд газардсан бөгөөд түүнийг гадаад хэргийн яамны албаны хүмүүс ухтан авсан юм аа. Сергей Лавров айлчлалынхаа эхэнд гадаад хэргийн сайд Пүрэвсүрэнтэй ганцаарчилсан уулзалт болон албан ёсны хилцээ хийж хоёр орны стратегийн түншлэлийн харилцааг хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөрт гарын үсэг зурсан гэв.
Монгол Улсын ерөнхийлөгч хэлбэрт орж ерөнхий сайд сайхан бүлэгт бараалхаж гадаад харилцааны яамны зөвшөлтөд танхимд Орсын албаны улсын зүүн айд явуулж буй гадаад бодлого сэдвээр ихтгэл тавьснаар түүний айлчил өндөрсөн билээ гэж. Тэгэхээр та бүгд интернеттээ бол одоо YouTube руу ороод Сергей Лавровын тавьсан ихтгэлийг харж болно. 20 хэдэн минут байна, 40 минутын ихтгэл тавьсан байгаа. Мөн анхаарал их сонирхол татж байгаа нэг зүйл бол Сергей Лавров Монгол улсад ажиллахынхаа өмнө Япон Хятад айлчлаад ирсэн. Тэр үедээ сурвалж тагт нарт ямар яриа өгсөн байхээр Монгол улсын дотоод хэрэгт гадаадаас хөндлөнгөөс ирээ цэргүү оролцож байгаа тийм одоо үйл явц байх юм бол бид тэрийг талсан зогсоох болно гэсэн мэдэгдэл хийсэн байгаа. Тэгэхээр интернетээр зарим хүмүүс энэ яахаараа Монгол улсын дотоод хэрэгт оролцож ийдин гэд нэг хэсэг үтж яхад нөгөө хэсэг нь бол зөвөө бид бол Орос ахнаргүй гарвал хол явахгүй одоо тэгж мэдтгэн зөв манай дотоод хэрэгт гаднаад улс хэтрхийн оролцоод байгааг энэ том улс хамгаалах ёстой гэж бичиж байгаа ч хүмүүс байна. Тэгэхээр өчигдрийн интернет дээр цацагдсан болон телевизээр гарсан яг тэр ерөнхийлөгч Элбэгдорчтой уулзж байгаа байдлыг та бүгд харсан бол Элбэгдорч ерөнхийлөгч бол Сергей Лавровтой уулзахдаа их татна байсан та бүгд санаж байгаа бах. Өчигдрийн мэдээгээр манай бараг л хуучин социализм үеийн том ахаа гэдэг шиг л хөл алдаад барьцаалдаад ширээнийхаа тань нилэн бүжгэн чиж суулгаад дээрээсэл гар хөлөл айгүй сайхан ингээд сандарч хийлээ. Тэгэхээр үнэхээр Орсын албаны улсын гадаад хэргийн сайд гэдэг бол маш том ойлгомжтой. Бид хэдийгээр өнөөдөр бие даасан улс ч гэсэн бодит байдал дээр Монгол улс хятадын нэг дунд зэргийн хотын хэмжээний хүн амтай тэнцэх хүн амтай. Дотоодын нийт бүтээгдэхүүн бол тэр нэг хятадын 3 сая хүнтэй хүн амын амтай хотын дэргэд бол бараг 10 дахин бага хэмжээний дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгэхээр нэгэнт л амьдрал дээр нэг батлагдсан зүйл бол хүчгүй хүчтэйгийнхаа өмнө өргөлжил бүхэлдж байдаг. Өнөөдөр бид тэр Орсын албаны улсын гадаад хэргийн сайттай болон манай Монгол улсын ерөнхийлөгч бас тийм маягаар хандах нь зүг болов гэж зарим нэг хүмүүс бичиж байна. Яагаад гэхээр бид тэргээ Орсын албаны улсын дэмжлэгтэйгээр хуучнаар зүйл болоод тус гэж байхад зүйл болоод улсын дэмжлэгтэйгээр 37 мянган хүнээ золиж байгаад золиос нь гаргаж байгаад хоёр ерөнхий сайдаа золиос нь гаргаж байгаад өөр Монголоо бориадаа туваага алдчихж байгаад бид ямар ч үсэн бүгд найрамдах Монгол ард тус гэсэн бие даасан хэл хязгаартай дотоодын валюттай уу Монгол төгрөгтэй Монгол хэлтэйгээ бид энэ газар нутгаа авч үлдсэн бол бидний маш том ололт гэж зарим хүмүүс бас интернетээр бичиж байгаа. Тэгэхээр аль нь зөв вэ? Аль нь зөв? Аль нь буруу вэ гэдгийг үзэж та бүгд өөрсдөө тунгаан мэдтээ. Тэгэхээр дахиад хэлэхэд LCN телевизээр хагас сайн бүтэн сайнд 16 цагаас 16 цаг 30 минутын хооронд 7 хоногийн хэвлэлийн таймыг маш товчлоо та бүгдэд хүргэх болно. 7 хоногт болсон Монгол улсад болсон болон дэлхийн дулсан онц чухал үйл явдлуудаас хүргэх юм аа. За өчигдөр бас болсон нэг чухал зүйл бол улсын хурал дээр энэ аврын чуулганаар ерөнхийдөө сайхан бэлэг Монгол улсын өрийн талаар бол мэдээлэл хийсэн. За энийг товчхон уншаадахыг. Ерөнхийдөө сайхан бэлэг улсын хурлын нэгдсэн чуулганд өрийн болон улаан бурхан өвчний талаар мэдээлэл хийсэн. Тэрээр Монгол хүмүүр 15 сая төгрөгийн өртөө гэсэн мэдээ тархаж өдөр бүр таны өр өснө нэмэгдэж байгаа гэсэн сэтгэл зүйн дарамтыг үзүүлж байгаа нь улсын хурлын сонгуул ойртож байгаатай холбоотойгоор иргэдэд айж төрүүлж төөргдүүлж гэж шүү бас ёс бус үйл ажиллагаа гэж үзэж байна гэж байна. Нийт гадаад өрийг хүн амын тоонд харьцуулсан үзүүлэлтийн өндөр хөгжилтэй зарим улсуудын жишээнээр авч үзвэл Люксембургийн нэг иргэнд 6.6 сая Америк доллар, Исландийн нэг иргэнд 298 мянган Америк доллар, Гонконгийн нэг иргэнд 445 мянган Америк доллар, Сингапурын нэг иргэнд 322 мянган Америк доллар, Швейцарын нэг иргэнд 195 мянган Америк доллар, Америкийн нэгдсэн улсын нэг иргэнд 142 мянган Америк доллар өр гэх мэт тухайн улсын иргэн төлж барагдуулах мэт буруу ойлголтыг төрүүлж байна гэх мэтчлэн мэдгдсэн билээ гэж байна. Тэгэхээр өчигдрийн улсын хурлын нэгдсэн чуулганаар бол ерөнхий сайд сайхан бэлэг бол ер нь энэ үл өөрөө их санаа зовоод байх юм байхгүй. Бараг ард түмний нуруунд дээр буухгүй юм аа гэдэг ийм мэдээлэл хийсэн. Яг бодит байдал бол өөр байгаа ард түмэд мэдж байгаа. Мэдээж ард түмнээс нэг хүнээс очиод за 15 сая төгрөгөө одоо өрөө төлгөж хэлэхгүй нь ойлгомжтой. Энэ өрийг төлөхийн тулд яах вэ? Бүсээ чангалдаг. Бүсээ чангалахын тулд бол
юмны үнэтэй болон татвар янз бүрийн татварууд нэмэгддэг. Энэ бол гарцааг үзвэл өнөөдрийн байдлаар сони хэвлэр янз бүрээр бичиж байгаа Монгол улсын нийт гадаа дөр 22 тэрбум боллоо, 25 тэрбум боллоо, зарим бараг 30 тэрбум ч боллоо гэж бичээн. Бид жирийн иргэд үнийг мэдхгүй. Яагаад тэгэхээр нарийн тоо баримтыг бол ил ерөөсөө гаргадгүй засгийн газар. Гэхдээ ямар ч байсан сүүлийн 4 жилд энэ засгийн газрын тавьсан өрөөл маш өндөр болсон. Тэрийн мөнгийг та бид төлж таараа, жирийн иргэд бүгд төлнө. Бензиний үнийг 50 төгрөгөөр нэмэхэд, талхны үнийг 50 төгрөгөөр нэмэхэд саарл ордон сууж байгаа нөгөө дээрэмчд. Нөгөө Батул хэлсэн шүү дээ, саарл ордонд байгаа тэр фракс гэдэг чинь байхгүй, дээрэмчд бүлэг дээрэмчд байдэн гэж Улсын Баатар хотын захирагч Батул хэлсэн. Тэгэхээр тэр дээрэмчдэд үнийг нэг жаахан нэмэгдэл бол ерөөсө нөлөөлөхгүй. Жирийн иргэн хүн талхны үн 50 төгрөгөөр нэмэгдэхэд шууд нөлөөлдөг хэтивчэнд. Автобусны үн, билетний үн, одоо махны үн нэмэгдэхэд жирийн иргэнд бол шууд нөлөөлдөг. Яг энэ маягаар ард түмнийхээ бүсийг чангалж байгаа л энэ үрийг төлөнч таараа. Энэ бол гарцаагүй зүйл. За дараагийн нэг чухал зүйл бол энэ улаан бурхантай холбоотой асуудал байгаа маа. Энэ сүүлийн үед бол сүүлийн одоо он гараад оны өмнөхнөөс эхлээд Монгол улсад хүүхдийн улаан бурхан буюу бидний хуучны ярдгаар кор өвчин бол маш их газар авсан. Яг одоогийн байдлаар өчигдөр эрүүл мэндийн сайдын үүрэг гүйцэтгэгч автын инженер мэрэгжилтэй Ламба Арцсан намын гүшүүн Ламба мэдээлэл хийсэн. Өнөөдөр ч бас хийсэн байлээ, интернет дээр байгаа. Албан ёсны тоогоор 59 хүүхэд нас барсан гэж мэдээлэл дээр болохоор сонин хэвлэлээр янз бүр гарч байгаа. 500 хэдэн хүүхэд нас барлаа гэж үнэн хөдлийг одоо ихэнч мэдхгүй. Ягаад гэхээр ард түмэн засгийн газарт итгэхэд бэрх болсон. Ямар ч байсан 59 хүүхэд эхний 3 сард Улаанбаатарт улаан бурхан өвчнөөс нас барсан үнэн. Уржигдөр шөн 2 хүүхэд нас бараад өөрөөр 1 хүүхэд нас барсан. Тэгэхээр энэ бол ерөөсөө дайны хэмжээний гамшигтай байдалд ороод байна. Яагаад энэ 21-р зуун болчиход байгаад энэ кор өвчнээ ингээд эдгэж чадахгүй байна аа. Уга кор өвчнө хөрсөн чи энийг одоо эрүүл мэндэд аюулгүйгээр эдгэж чадахгүй байна гэдэг зүйлийг л хүмүүс их ярьж байгаа. Тэгээд бидний тэр муу хилэт дэйдэг социализмын үед баг бүрэн устгахтаад байсан олон өвчин сүүлийн үед бол маш их эрдэгдэж байгаа даа. Ялангуяа арьс өнгөний өвчин, нөгөө халдварт тэмбүү, гонорэ юу юучлээ, энэ өвчнүүд ихсэн. А тэгээд энэ уян гүшүү өчигдөр мэдээлэл хийжээ, кор буюу улаан бурхан өвчнөөр одоо нас барж байгаа, хүүхэд нас барж байгаа шалтгаан бол бас энэ нийгэмтэй холбоотой юм аа. Хүүхдийн одоо эрүүл хооллол багассан, одоо хөдөлгөөн багаслаа, хүүхэд хуучин одоо бидний үе социализм үед бол цэцэрлэх яаж цэцэрлэгээр хүмүүжүүлээд хөдөлгөөнтэй эрүүл агаарт гардаг байсан, одоо бол ерөөсөө цэцэрлэг яаж нь тэр болгон олдохгүй гэр орондоо байдаг. Тэгэхээр одоо энэ болгон нөлөөлж байгаа, энийг үл үгүйсэх аргагүй. Тэгэхээр одоо үнэхээр Монгол улс одоо ерөнхийлөгчтэй төр засагтай юм бол АСЭМ-ийн хорлдоанд одоо хэдэн тэрбум маар мөнгө гаргаж одоо нэг нь 350 сая төгрөгийн 150 сая төгрөг 380 сая төгрөгийн үнэтэй Майбах Бенц авчихаан оронд тэр мөнгөөрөө энэ улаан бурхны эсрэг одоо маш яралтай арга хэмжээ авахгүй болохгүй байх. Өөрөөсөө чадахгүй бол гадаадын дэлхийн эрүүл мэндийн байгууллага ВОЗ-ос одоо мэрэгчлэн дуудаж байна. Өчигдөр Асшуу руу давагдорч интернетээр бас цацсан байлаа. Ямар ч байсан би өөрийнхөө чадлаар хүүхдийн судсыг олдог. Тэм одоо боловс өвчнийг хай болохгүй Японоос авчирий, эм тан одоо бас Японоос авчирий, тэр аппаратурыг авчирий. Халдвар судлал үндэсний төвдөр бол хоёр хан аппарат байдаг юм шиг. Өвчтөө хүүхд нь одоо секэнд бараг 19 хүүхд өнөөдрийн байдал дээр байгаа. Гэтэл энэ хүүхдүүд маань бидний ирээдүй болсон хүүхдүүд маань энэ хүнд өвчнөөр ингээд ертөнцийн мөнх усыг үзүүлээд байхад юу яасан асэм бэ гэдээ ингээд хүмүүс бас битсэн байна. Гур зарим хүмүүс л битсэн байл л дээ. Юу бат тулга, юу асэм бэ? Цаа чи Монгол хүүхдүүд хитэн 10-аараа улаан бурхан өвчнөр үе одоо дэлхий дээр энэ өвчнөр ер нь нас барах энэ үзэгдэл бол маш хавар болсон байхад Монголд яагаад ингэж нас бараад байна? Энийгээ төр засаг хараач энэ өвчнөр хиний чүүхэд, таны чүүхэд, миний чүүхэд өвчлөх бүрэн боломжтой байхад яагаад энэ төр засагт байгаа нөхдүүд арга хэмжээ авахгүй байна гэсэн хэм зүйл үчиж байна. Хүн намын даргаыг бүртгэхээс татгал зүг нэ. Дараагийн нэг зүйл бол хөдөлмөрийн үндэсний намаас Ганбаатар Найдлаа нарыг намын даргаар бүртгүүлэх тухай хүсэлт ирүүлсэнийг Монгол Улсын Дээд Шүүх өнгөрсөн сарын 18-ны өдөр хэлцээд намын дотоодод зөрчилтөө байна гэж үзээд хүсэлтийг хангахаас татгалцсан шийдвэр гаргасан юм байна.
Үүний дараа тус намаас гам бол найдлаа нарыг намын даргаар сонгосныг бүртгүүл хүсэлтийг ирүүлснэг дээчүү хэлцүү гинэ. Гамбаатар нь өөрөө сандаараа татгалзаад тэгээд гам бол найдлаа гэдэг хоёр үнийг намын даргаар хоёр даргатай байх юм байна. Улсын дээчүүхэн 3-р сарын 18-ны өдрийн 07-тоо тогтоол заасан зөрчил арилаагүй байна. Намын дотоодын маргаан хэвээрээ байна гэж үзэж гам бол найдлаа нарыг намын даргаар бүртгүүл хүсэлтийг хангахаас татгалзлаа гэсэн байна. За дараагийн нэг зүйл рүү оръё. Одоо хон сонирхолтой зүйл юу вэ хараадах өнөөдрийн сонин эмэн сайт гэдэг байгаа. Монголын бас томоохон сайтуудын нэг. За энэ дээр бас бид үргэлж бас улс төр яриад яах вэ? За 1978 оны Монгол улсын гэрэл зургийн хальснаа гэсэн нэг сонин хон сонирхолтой зүйл байна. За энэ 1978 онд Монгол улс гэрэл зургийн хальснаа гэсэн юм. За тэгэхээр 78 он гэдэг маань одоо нэг арчлагчдын муу хилээд байдаг социализмын үеийн зургууд байх нь байна. За энэ нэг лам байна. За энэ гандангийн тэнд байж ах шиг байна. А энэ 78 оны Монгол улс буюу Монгол уу бүгд амьдрах Монгол ард улсын амьдрал гэрэл зургийг ийм болгожээ гэний энэ хөдөл байх шиг байна. Та нэг морьтой залуу наан хоёр хөөрхөн инээс хүүхэд харагдчих юм. За иймэрхүү сонин зүйлүүд жишээ нь өнөөдрийн сонин эмийн сайт дээр байна. За дараагийн нэг хараадах юм. Өнөөдөр ар Монгол үлгэр домог мухар сүсэг ярьсан агуйд гал тойроод сууцгааж байна гэсэн байна. Тэгэхээр германд инженерийн мэрэгжил эзэмшээ дараа нь философор сурсан философи ухааны доктор Молер Эрдэн нэг та бүгд мэдэх бах. Молер Эрдэн сүүлийн үед бол маш сонирхолтой гэхдээ Молер Эрдэний бичсэн зүйлийг зарим хүмүүс маш их эсэргүүцдэг, зарим хүмүүс их сайшаадаг. Тэгэхээр өнөөдөр ар Монголд үлгэр домог мухар сүсэг ярьсан агуйд гал тойроо сууцгааж байна гэв. За би энэс товч уншаа та бүгд сонирхолыг. Ар Монгол өнөөдөр яг 100 хүрэхгүй жилийн өмнө ямар байдалд байсан тийм л байдлаар буцаж ирлээ гэв. Эмх замраагүй байдал түүний хажуугаар барууны хулгайч дээрэмчид хэрэс хэрэн хэсцгээсэн л орон боллоо. Социализмын 70 жилд маш их үнээр олж авсан эргэнлэг, хүмүнлэг амьдралыг 20 гаруйхан жилийн дотор нураасан гэж байна. Нэг нэгийгээ хүндэтгэх, хайрлах, дэг журамтай, сахилга баттай, ичдэг, гэмшдэг болгож чадсан нийгэмт амьдралыг арчил нэрийн доор барууны орнуудын зөвлөгч, менежер нэртэй ганган нэрийн хуудастай хүмүүс ирж баллсан гэж байна. Тэдний ноцоосон галыг ар Монгол өөрөө өртсөн юм аа гэн. Ар Монгол гэдэг маань өнөөдрийн Монгол улсыг хэлж байгаа л да. Хоёр хөршүүд хараад мэл гайхад цэл хөхөрсөн гинэ. Барууны нэртэй орнууд ар Монголыг яг анх Аз, Африк, Латин Америкийн ядуу колоничлогдсон орнуудтай адил гэж доод хэмжээнд танд зөвлөгөө нэртэй үүмэн хийж тэднийг дагсан залуус бас тэдэнтэй сүлбэлцсэн хуучин социализмын кадруудыг ар Монголыг энэ дэлхийн хамгийн баян орнуудын жагсаалтанд оруулсан, хамгийн ядуу орнуудын жагсаалтанд оруулсан гинэ. 90 онд ховсгол нэртэйгээр барууны мөнгө хүлэгчдийг ухтан авч тэдэнд үйлчлэх үйлдэл цаана явагдсан. Залуучууд дэлхийн залуучууд нийлэн дарвиж ээж аавынхаа эсрэг ашиглаж бүтээн босголтыг дормжлож удахгүй Америкийг дагаж дэлхийн биш гэхэд Азийн бар болно, бас Сингапур болно гэж ёстой хүн биш болцохоос доо гэв. Соёл устж лам олшруу гэж байна. Ар Монгол Монголыг арчилтай болгоно гэж хийсэн бүтээснээ муулахын дээр муул залуучууд хаанаас ирж хэн байгаад байж байгаад хэн болсныгоо умартан төчөөсөн баруу тэрэг эвдэн гэхчээр эдсэн тагаараа нулимцхаасан гэж юм. Тэгэхээр би та бүгдэд философийн доктор Молер Эрдэний бичсэн ар Монгол өнөөдөр ар Монгол үлгэр домог мухар сүсэг ирсэн агуйд гал тойроо сууцгааж байна гэдгийг хүргэж байна. Энэ нийтлэн өнөөдрийн сонин цэг эмэн сайт дээр байгаа. За би үргэлжлүүлээ тавчхан шичээ. Ердөө энэ Улаанбаатарт өссөн залуус хөдөөнөөс дөнгөж орж ирж байгаа залуучууд нийлээд ийм зүйл хийсэн шүү дээ. Залуу хүн нэг буруу эргүүл ёстой одоо юу ч тус болохгүй. Зүгээр цаг хугацаа харуулна даа гэхэс гээд хүлээхээс өрөхгүй. Ерөөсөө улс төрт гаргасан амжилтаараа хийсэн муу муухай дарах гэж оролдох бүтэхгүй. 90 онд ар Монгол гинтл социализмд хэрхэн зов зүдэрт дарангуйж байсан тухайгаа ойлгон тоочиж Борцэг нэртэй дуу хүртэл зохиосон очрууд гэж нэртэй ерөнхийлөгч хамгийн анхны барууны хулгайчийн онгоцны буудлын дээр хүртэл тэврэн авч муу муухай эхэлсэн.
Тэдний хойноос улс төрчдийн тархуу агчд болох Милтон Фридман, Сорос гэд бозор хүмүүсийн гар хөлөөд ирж улс төрийг устгахсны дараа бизнесийн мөнгө хүлэгч Фридландын гар хөлөөд ирж энэ дэлхийн улс орнуудын сайн сайхныг устгаж нураадаг неолиберализмын нүгэл ар Монголд нөрлсөн. Энэ үед Орос хэт хоёр гайхаад л хараад байсан. Тэдний тусыг хэн ч хэлсэнгүй. Социализм үеийн коммунист гэдэг хөгшчүүл хүртэл барууны залуусыг дагсчихсан үсээ бодуулаад гүйж байсан гэв. Барууны орнод ар Монголыг ганцхан социализм л босгож ирж сайн сайхан амьдрал авчирч өгсөн юм шүү дээ гэдгийг үл тоомсорлон өөрсдөө социализмаас илүүгээр ар Монголыг хөгжүүлэх шийдэл байхгүй байж дөнгөж цэцэглэж байсан орныг буцаагаад феодализмын орн болгосон гэж. Хамгийн бүдүүлэг хамгийн хулгайч, хамгийн зэрлэг, хамгийн араатан амьдрал 90 онд явагдсан. Ар Монголыг бүтээн байгуулалтыг устгах үйл хэрэгт алт дилер гэсэн Улаанбаатар хотод өссөн онгроо залуучуудаас эхэлсэн гэв. Энэ онгроо залуучуудыг хөдөөнөөс ирсэн хамаатангийн дэ амьдардаг залуучууд хөөргөж тэдэнтэй дуу нийлүүлэн 70 жилийн бүтээн босголтыг эрд 10 хүрэхгүй жилийн дотор өмч хөвчл нэрийн дор устгахсан гэв. Устгах яах хөвдөө авцсан л да. Орос, Польш гэх мэт олон оронд очиж сурал цах ястай байсан залуус барууны сурталгаанд автагдаж ямар ч утгахгүй 8 жил болцоод сурч мэдлэг боловсролтой болох зорилгоо орхисон гэж. Нэгэн сураад авч чадахгүй байсан бол мөнгө төлөөд авна гэж диплом, доктор цолны 8 бас явагцсан гэж. Мэдлэг боловсролыг доромжилж мөнгөгүй хүн хамгийн түник хүн болж хувирсан, мөнгөгүй л бол хинч биш гэдэг ийм адгийн зэрлэг амьдрал энэ дэлхийд хаанч явагдсангүй гэх юм. Тэгэхээр цаг дуусч байгаа болохоор би та бүгд үргэлжлэлийг уншсангүй. Ингээд та бүгд сайн зүйлийг уншигвал 24 цаг эмэн дээр байгаа Молор Эрдэнэ доктор Ирэх 7 хоногт бас надтай ярилцахд орох бах. Ингээд 7 хоногийн хагас сайн бүтэн сайн өдөр болгон 16 цагаас 16 цаг 30 минутын хооронд 7 хоногийн хэвлэлийн тайм ярих болно. Өнөө орой 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд энгийн яриа шууд нэвтрүүлгээр бүгд таньдах намын дарга жаргал сайхантай хөтлөгч Гомсрынгийн Арслан миний бие оролцсноо баярлалаа үзэгчтэй.